За, манайх дээр гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань бүгд байгаа. Германы алдар Ширмарк болон Topic Creme, Avena, Isis Pharm гээд бүх гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань албан ёсны эрхтэйгээр худалдаалагдаж байгаа. Одоо энэ Topic Creme гэхэд ийм баалан цэвэрлэгчүүд 200 мл-тэй 400 мл-ээрээ бүгд байгаа. Тэгээ шампунууд нь бас байна. Topic Creme уруул хөнгөлөгч, чийгшүүлэгч үйлчилгээтэй эмчилгээний зориулттай юмнууд маань бүгд байгаад байгаа. За, тэгээ Ширмаркийн маань бүх эмзэг хуурайсалтай арьсных болон юуных дархлаа дэмжих гээд Energy Plus гээд энэ ампулуудтайгаа бас ингээд долоон ширхэг ампултайгаа ингээд зарагдаж байгаа. Тосоороо бүх комороо бас байгаа гэсэн. Үүнээс гадна манайх дээр эмнэлгийн эмч ажилчдаа сувилагч нартай зориулагдсан эмнэлгийн хувцаснууд бас худалдаалагдаж байгаа. Бүх арзмаар бүх төрлөөрөө ингээд байгаа. Тэгээд давуу тал нь эмнэлгийнхаа богино болон урт халаатнууд бас байгаа. Халаатнууд маань ямар нэгэн хөлөргөхгүй, эмчилгээний зориулттай, бие тэвтэйхэн, үрэлтэхгүй гэсэн үйлчилгээтэй байгаа. За, тэгээ ийм эмч сувилагч нартай зориулсан ийм урд тал нь ингээд битүү ийм юм таавчигнууд бас ирсэн байгаа. Бүх төрлийн арзмаартайгаа өргөн сонголттой байгаа шүү. Ийм арьсан бас гутлнууд ирсэн байгаа. Бүх төрлийн арзмаартайгаа байгаа гэсэн үг. За, манайх иргэдэд зориулсан ийм даралтны аппарат байгаа. Өөрөө үйлчлэх боломжтой, өөрөө орж даралтаа үзчих боломжтой ийм автомат даралтны аппарат байгаа. За, мөн манайх дээр эм сувилагч нартай зориулсан асгисаар болон хэрэгслүүд бүгд байгаад байгаа. За, энэ дээр болохоор энэ ингээд чагнуурын аппаратны сав байгаа. Ийм элгэн дотортой арчиж цэвэрлэхэд маш эвтэйхэн ийм аппаратнууд, чагнуурын маань аппаратнууд бэлэн байгаа. Өнгө сонголтоороо бүх төрлөөрөө байгаа. Бас ийм пингүүд болон ийм сувилагч нарын халаасны ийм зориултын бал карт бүх юмаа хийчих ийм зориултын хавтастай юмнууд гэрнүүд бас байгаа. За, мөн тэгээд манайх дээр Shiseido брендийн албан ёсны эрхтэйгээр бүх төрлийн витаминууд ирсэн байгаа. D болон GABA-ын хүнсний эслэг, тэгээд юуны цөмөрх цагаан га болон коллагенууд бас ирсэн байгаа шүү. За, коллаген нь болохоор эмэгтэйчүүдэд зориулсан арьсыг гялалзуулж өгөх үйлчилгээтэй гэсэн үг. Ингээд ийм желийн хэлбэрээрээ өдөрт нэгээр ингээд идчихнэ гэсэн үг. Шимэгдэл хурдалтай, хүмүүст ямар нэгэн гаж нөлөө байхгүй гэсэн үг. За, тэгээ мөн манайх дээр Орхиро брендийн бүх витаминууд маань бас ирсэн байгаа. Ийм жажилдаг хэлбэрээр ингээд сарын хэрэглээгээрээ 3 сарын хэрэглээгээрээ бас ирсэн байгаа. Бүх төрлийн мультивитамин болон бас коллагенууд, тэгээд цайр төмөр поли хүчилтэйгээрээ бас ирсэн байгаа. За, манай эмийн сан маань хүргэлтээ Өвөрхангай аймгийнхаа аль ч газар хүргэх боломжтой. Мөн сумдынхан маань захиалга өгөхөөр бол захиалга өгөөд сумынх нь унаан тавьж өгөх боломжтой байгаа шүү. Тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг манай Өөрэн Чин минь эмнэлэг эмийн сан гэсэн пэйж хуудас байгаа. Мөн тэрэн дээр захиалга өгөх дугаар байгаа. Тэр дугаар руу маань залгаж холбогдож захиалга өгөөрэй.